Монголия. Бити фейсбуков, бити асуултууд, бити над мэдээний дүүтэд депрессдээ давтлаа гаргадаг. Яг одоо өөрийгөө хөгжүүлэх хамгийн том шалгарсан цаг. Яг одоо ном уу, яг одоо подкаст сонс, яг одоо тэр рүү гамхи. Мэдлээ ирэх мөрөндө. Хүүхнүүд ихэндээ ингэдэг л юм. Ой, сэвчээрээ савчаараа бурхан минь. Ий тэмэрээ. Биш зогсох шүү. Хааш. Цадагтад байгаараа та нар. Хийх юмгүй ацнууд. Хаархал төрж ин амтан мэнэ. Хуцва. Я. Хармонин, баба чен, ди чарчафэм. Бир нэг өгчүүл яах. Үхлээ үхлээ чиш. Би чамаг өхөөлөхгүй хөөе. Хай мо гүлэг минь. Дагадаг 75. Үй хара. Намаа нэг эмхтэн хүн гэдгийг мэдрүүлээч. Мэд түл энийг эндүүдэх. Чиний бэлгэм шадраас талдах бах юм. Энд чинь дэлхийн жишээ штэ. Хай мо гүлэг минь. Дараагийн. За баярлаа. А тий Кай асуудал зүгээр жоок гэсэн шүү манайхаа. Жоок. Энэ бол тоглоом шоглоом биш. Үнэ үг хэлсэн даа. Ёстой дээр хүний дотор эмээлтийн азартай морь багтна гэдэг энэ бах та. Эцэгчүүд надад хүүхдээ га юу хийж байгааг анхаардаггүй юм бах та. Ямар амир. Коя. Ао. Next. Ой. Ямар гоё өгч хөч. Бүгдийн инцо ти бүгдийн инцо. Йоо. Хэшээ. Яасаама? Шаах гэсэн чи шаалгуулсан уу? Би яг өчигдөр Fragile гэдэг тоглоомд тоглосон байхгүй юу? Бас гадаад хүмүүс сонирхоод яг гадаад креаторуд бас тэр тоглоомд бичлэг хийж байгаа байхгүй юу? Аа тэгээ бичлэг хийвэн гот нь манай монголчууд болохоор доор нь комеди хийж байгаа. Санаа зовмор заяо. Гэхдээ гоё шаад юм билээ зөвөр комедиудын талаар үл. Та энэ тоглоомыг тоглосон гэхээр л юу Монголиан дээр юм блэ? Би итгэж чадахгүй нэ. Та Монгол тоглоом тоглосон байл штэ. Oh my god, I can't believe it. You are playing Mongolian games. My Mongolian game. Миний Монгол хүчтэй Чингис хаан. I'm from Mongolia. My game Orochid Beyaks. Oh my god. Болтоо апста. Би бас өмнөөс нь амар ичээш хагаад байгаа юм. Oh my fucking god, би юу шопста? Энэ бүр айбар шааж энэ дөхөө. Bro, that is Mongolia, toy bro. Бид нэр нөгөө 30 жил апдейт хийгээгүй гай. Энд гарч ирж байгаа байхгүй. Yes, it is true. Төсөөг юм төсөөлөж байгаа байстаа тэр хүнд харуул чадсан гэдэг шиг яг л бичингээс яг л тэмээс минь үрхээс ороод байгаа. Яг л ийм төсөөлөж байгаа. Үнэ ата. Лайл. Би чамсаа мэдэн олж чадахгүй хитэрч
чи бол дуулан өвлөн хөтэй. Хүсэл мөрөдлийнхөө зүг бид хамт гисэн. Дараагийн. Цагаан сараа хийх үү хийхгүй юу гэдэг асуудал гарна. Тэгэхээр цагаан сар энэ хийх хэрэгтэй болно. За. За. Тэ хэлгээ шүү дээ. Хятадууд ч цагаан сараа хийсэнээс болоод бүр замбар галт. Бүгөө бид нар бол хийнэ. Манайх ч ингээд тэд нар ч цагаан сар гэхээр олуулаа нэг их саван дотор богинөрдөг байхгүй. Манайхан ч энэ уулан дээр тэр уулан дээр гэртээ юм чинь тэр л үгээ нөгөө пөрөстөг явуу шүү дээ цаадуул чинь. Юу гинэ? За харин цагаан сар хийх гүд нь үдэд төгч нь Улаанбаатар хаа. Дагж ирэхч оруулахгүй нь орнотгийн нөхдөд. Ааха. Шүүе. Тэ. Тэгээ тэндээ одоо ерөөсөө өвлжин. Тэгээ тэндээ хүүхдүүдээ сургалт өгнө. Тэгээ орнотгоо хөгжүүл. Йоо, ямар шаацсан тэздэр. Тэгэхээр одоо тэгэд эн чинь энд хотод ажилтаа усууд нь яах вэ? Одоо ажиллаа шилжүүлнэ. Гэрээ шилжүүлнэ. Тэ. Энд ч одоо бүгдээ хотод дотор яаж амьдрах гэдэг. Яаж одоо өнөөдөр амьдрах боломж байна. Яг цар тахал хэрвээ ингээд арилжчих юм бол үгүй энэ цар тахал чинь бид нар тийм бас боломж олох нь шүү дээ. Бид нарыг өөрчлөх. Энийг бас бодлоо. Тэ? Яг цагаан сараар одоо ингээд бүгдээ орон нутгаар уугаа цагаан сараа хийх гэе явна. Тэгин гутал нь карантин зарлж чинь Улаанбаатартаа тэгээд төгч чинь тэгээд хэнийг ч оруулахгүй хэнийг ч гарахгүй. Тэгээд гараад явсан нь бол одоо тэндээ үлдэн тэндээ амьдралаа өдөн татна. Наадхын толгойг судав. Мэлээ ирэх юмрандаа. Зайлачи би эндээс хаашаа зайлдэм бэ? Яаж удаа очсон юм бэ энэ? Одоо энэ шууд утсан дээр маш олон их ачаалсууд байгаа болохоор утсан маань ачаалттай байгаа та ойлгоорой. Таад би нэг юм хэлж асах уу? Аа болгоё ахна нэлттэй. Оо эхнэрээс утсаар гарстаад нэг юм хэлсэн үлдэх үү? Энэ айх маяг хэзээс ард ирэх гэж байгаа юм бэ таад? Бэно Бана бана сонсож байна. Эрх тасаа хэзээ зарж хэлгээд байгаа юм бэ? За хүл хоороо тавьхаар зарах байл гү дээ. Гэтэ үзмний сууш уусараа таардаж үхлээс. 5 тэрбум хүн дунд бид нар инээ чадчихна тий. Бус нь ханиж штэ тий. Тэдэн танайдам бидэнд инээдэм. Бид стам н хөндлөг өөрн байрчих. Эрхи ураа шийтгэхээр гагарна магна. За. Баярлаа. Эрхи ураа авлаа. Үн ү зөв ү ингэж бацсан гэж угаасаа байхгүй шүү дээ эн чинь. Тэгэхээр гоо өндөгний энэ хоёр дээр даацсан амар их үздэг үстэй. Цэшо. Ана тавууч жинхэнэ ажилчин хүү юм да. Чиний бэлгэн шадраас талдах байх юм. Хой юм уу? Гүлэг минь. Энд дэлхийн жишээ штэ. Надад үнэхээр талдахгүй. Чи надад ерөөсө талдахгүй. Бид нар нөгөө 30 жил апдейт хийгээгүй. Гай. Энд гарч ирж байгаа байхгүй. Гү чи ойлгохгүй байна. Чи надад ерөөсө талдахгүй. Би ч юм уу үгүй ядж байна. YouTube дээр бичлэг хийх гэдэг нь одоо ийм л хэцүү байт юм шүү дээ. Намтай YouTube бичлэг үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Цагаан чам над үзгэн өрхөд цогцолдуулан би ганди чи над шийдэн бан цанч чим бан шийдэн бан